Тэгээ та бүхэн бас энэ бодлогын энэ одоо Монгол улсын урт хугацааны хөгжлийн бодлогын бичгэрм талсан яра 2050 маань ерөөсөө л хүн төвтэй хөгжлийн бодлого. Хүн төвтэй. Ерөөсөө л Монгол хүнийг яаж сайн сайхан амьдруулах, аз жаргалтай байлгах уу? Үүний тулд эдийн засгийг яаж хөгжүүлэх үү? Нийгмийн одоо хөгжлийн асуудлыг яаж шийдвэрлэх үү? Бүх зүйлийг хүнлөгөө чиглэсээр ирсэн. А тэр үднээсээ бид нэр алсын хараад ирээ тийм үү? Монгол улс 2050 онд нийгмийн хөгжил эдийн засгийн өсөлт иргэдийн амьдралын чанараар Азад тэргүүлэгч орнуудын нэг болно гэж. За эрхэм зорилго гэдэг нь үндэс язгуур, төрт ёс, өв соёлоо дээдлж, үндэсний нэгдмэл үндэсүүлээ эрхэмлэж гэдэг энэ бүхэн чи одоо цаашаага зорилго, зорилт болоод задраад 9 одоо зорилгын хүрээнд эрхэм зорилго маань 9 зорилго бол задарч байгаа. 9 зорилго маань цаашаага 50 гаруй зорилт бол задарч байгаа. А тэгээд зорилт болгоныг хэрэгжүүлэх үе шаттай хөрх үрдэн нь үнэлэх үнэлгээтэй явж байгаа. А энэ болгон дээр одоо сая одоо Батэрдэн гишүүн ярьж байгаа тийм үү? Тэр хүний жудаг ёстой холбоотой асуудлуудаас маш цаашаа зорилго зорилтойгоо тодорхой задарсан. За түүнийг одоо эхний үе шатанд авъя 21-аас 30 онд, 31-аас 40 онд, 41-аас 50 онд одоо хэрхэн яаж тийм үү? Зорилгодоо эрхэм зорилгодоо хөрөх үү гэж тунхагласан. Зорилтуудын тодорхой болгосон. За мөнх бат гишүүн түрүүний ярьсан тэр шударга ёсны асуудлыг маш тодорхой оруулсан тийм үү? Ардчил шударга ёсны засаглалыг бэхжүүлж гээд эрхэм зорилго дотроо. Энэ маань цаашаа зорилго бол задрахтаа бас ийм юм зорилгоодыг ийм үе шатанд ингэж хэрэгжүүлнэ. Энэ зорилгодоо хүрэхийн тулд ийм юм зорилтуудыг дэвшүүлнэ гэдгээ маш тодорхой болгоод өгсөн юм аа. Тийм болохоор үндсэндээ бол ерөөс хүн төвтэй хөгжлийн бодлогоо гэж таа бүхэн бас ойлгож болно. Ер нь бол үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр Монгол улс маань урт хугацааны хөгжлийн бодлоготой байна. Бас бодлоготой төлөвлөж улсаа хөгжүүлнэ гэдэг зорилтыг шинэ одоо төвшөнд гаргаж үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт тавьсан. Урд өмнө бол 92-ын үндсэн хуулиар төлөвлөлт гэдэг асуудлыг орхисон. Төлөвлөлт байхгүй. Ерөөсөө л зах зээлийн эдийн засгийн шилжилээ. Ерөөсөө л зах зээл дээр тийм үү, эрэлт нийлүүлэлтээр одоо юу гэдэг вэ? Үйл үзэгдлээр бүхнийг зохицуулна. Одоо чадчих байгаа хүний зол чадахгүй байгаа хүний одоо хохно. Ам амиа бодороо. Ерөөсөө л зах зээлийн эрэлт нийлүүлэлтээр чөлөө төрсөлтөн дээр л одоо бүх зүйл шийдэгдэх ёстой шүү гэдэг зарчмаар бид нөнгөрсөн 30 жил явсныг бас дүгнэсэн. А цаашдаа ингэж явж болохгүй байх гэдэг бас олж харсан. Тэр үднээсээ бид нар бас бодлоготой байх хэрэгтэй байна. Бодлогоо төлөвлөх хэрэгтэй байна. Төлөвлснээ зөв зохион байгуулж хэрэгжүүлэх хэрэгтэй байна. Хэрэгжүүлж байгаа зүйлд бас үнэлт дүнэлт өгч, эргэж хяналт тавьж, хариуцлага тооцож явах хэрэгтэй байна гэдгээ үндсэн хуулинд оруулж өгсөн. Үүнийхээ өрөнд энэ бодлого маань гарч ирж байгаа. Өөрөөр хэлэх юм бол одоо юу гэдэг юм? Нэгэн нийтийн төлөө, нийт нэгэн төлөө гэсэн одоо агуулгын хүрээнд л хүн төвтэй хөгжлийн бодлогоо бид баталж байгаа. Энд эрхэм зорилго маань одоо алсын хараагаараа тийм үү? Үндсэндээ 2050 он хүртэл одоо ийм одоо За гүшүүд үг хэлж дуслаад дэмжсэн 3